Raindrops on roses and whiskers on kittens. Dry covered. Та сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Velvet Members Club-ийн хэд бартер анаа байна. Өнөөдөр та бүхэнд Blueberry Martini буюу Монгол нэрээр хийсэн Монгол архтай Монгол коктейлийг та бүхэн яаж бий үзүүлээ. За ингээм ямар ч үсэн энд маань Монгол арх 50 грамм болж байгаа. Sugar syrup маань 15-20 грамм. Нэрс маань 2 bar spoon 2 талбаг нэрс. Аа тэгээд cream juice 60-70 грамм болж байгаа. За ингээд эхлэе. За ингээд 15 грамм сахарын сироп болж байгаа. Бар спунер 2 талбаг. За тэгээд энэ дээр энэ бич. За ингэж болсон байна. Одоо мөсөө ивэл. За одоо сайн хийх. За болсон байна. За дэлгэн болсон коктейлээ. Blueberry Martini.